Баа. Дан уулзгаад баяр тавина. Тэгээд өнөөдөр хэдүүлээ. Орд аим шиг юм яриаг болохоор аим шиг юм ярий. Тэгээд би та нарт үзүүлэх сонирхолтой түүх хайж агаад Any 96 гэдэг нэртэй нэг түүхийг оллоо. Энэ дээр бичгдснээр бол түүхэнд хамгийн эвгүй аим шиг түүх гэж байна. Тэгээд хэдүүл ямар ч энийг сонирх юм. Магадгүй дээр дэвдээс илүү түүхч байх юм билүү? Хим мэдлээ тийм үү? Дэр Дэвид бол та нарт таалагдсан харагдлаа 130 мянган гаруй хүн үзсэн байлээ. За тэгээд ямар ч эхлэе. Эний 96 гэдэг цоо шин түүхтэй хэдүүлээ зологж гин. За тэгээд Эний 96 битчийн нэр нэртэй түүх юм байна. За ерөнхийдөө энэ түүхэн болохоор яасан бэ гэхээр нэг нөхөр энэ 14 онд WhatsApp-аар тэнж явж хагаад нэг юм чатны WhatsApp-аар тоглож явж байгаа нэг юм чатны хоёр хүн чатлсан тийм чат олсон юм байна. Тэгээд энэ болохоор өөрийг амар айлгсан гэж байна. Яагаад вэ гэхэлэр мэдгүй юм шиг амар хэлэх юм байсан юм байна. Тэгээд дахиж олох гэсэн чинь application жоон гацаж мацаад эвдрээд байсан гэж байна. Тэгээд Аз болж энийг олсон хүн копитж авсан юм байна. Хуулж авч амьдсан юм байна. Тэгээд хэдүүл ямар ч юм түүх эхлэе. За N96 чи унтцсан байна уу гэж асууж байна. За энэ дээр дарж чатын үргэлжлүүлэх юм байна. 1 цаг 31 минут эсвэл 1 сарын 31 гэж байгаа юм болов уу? За чи унтцсан байна уу гэж энэний асууж байна. Дэви гэж байгаа маань нөгөө хүн болохоор Дэви гэж байгаа маань. Үгүй ээ чи ч гэсэн унтаагүйлах шиг байна те гэдгийг чинь. Өө харин унтаж чаддгүй энэ муур зодлож байгаа юм шиг чимээ гараад их юм. Чи яагаад унтаагүй байгаа? Чиний шилтгаан чинь юу вэ гэдгийг чинь. Хичээл хийж гинөө гэдгийгсэн чинь. Нөгөө та нарын нөгөө П гэж яриад байдаг тэр мөн үү гэдэг чинь. Романтик кино яага? Тэгсэн чинь тэ энэ юу яриад байгаа юм бэ? What the fuck гэдгийгсэн чинь. За чи ямар чсан? Чи эсрэг үүсэхгүй байх те гэдэг чинь. Тэг чи Дэви. Дэви болохоор ингэж байна. Би одоо хүртэл Жонни өнөөдөр юу хийсэнд итгэж чадахгүй байна гинэ. Жонни гээд нэг өөр нөхрийн талаар ярьж байна. Би ч гэсэн энэ залуу асуудалтай байгаа гэдэг чинь. Тэгээд Эни энэ салхи ямар ч чанга байна. Энэ ямар ч энгийн салхи биш. Энгийн сонсохтгүй л байна да. Лол. Гэ инээж юм. Энд ямар ч салхи байхгүй л шүү. Зүгээр бороо л байна гэдэг чинь. Дэйв өдөөс нь. Дүүлч чи азтай юм байна да. Би унтах хэрэгтэй байна. Тэн чи юм тгсэн дээр хаа гэдэг чинь. Юу? Намаа юу харж байгааг мэдгүй болсон гоо. Тэгээд би гадаа хүн алхах чимээ сонслоо гэж байна. Эний. Би гэртээ ганцаар байгаа. Гэр бүлийнхэн маань амралтанд явсан байгаа. Би ч хамт хэлсэн шүү дээ гэдэг чинь. Оо тийм үү? Хизээ хүртэл. Хойлоо дүүл уулч юу 6 цаг хэрэгтэй юм даа гэдэг чинь. Энэ нэрэн гэсэн яг хөлний чимээ байна. Эний тийг чинь. Энэ нэрэн гэсэн яг хөлний чимээ байна да. Тэгээд ямар ч нэг л юм болоод байна да. Би ямар ч гарч харах хэрэгтэй байна. Гэтэ миний ор гой бүлийхэн байна гэдгийг чинь. Тэгээд чи ганцаараа байгаа мөчлөө хар нэг гэдэгт итгэлтэй байна уу гэдгийг чинь. Тэгээд хин нэг үнэхээр байвал яах вэ гэдгийгсэн чинь. За инети биш биш үү Дэвид. Дэвид гэдэг юм биш Дэвид. Ягаад аимшигын түүхүүд дандаа Дэвид гэдэг нэртэй холбоотой байдаг вэ тий? Дэвид Бэтлэмс босно. Зүгээр энэ юу ч биш байгаа гэдэгт итгэлтэй байна. Тайшруулж байна. Би тоглоод байгаа ч гэсэн чи. За ямар ч сан шалглаа гэдэг чинь. Хэрвээ ямар нэгэн эвгүй юм тана хөршийнхэн чинь байвал чи хин рүү залгах юм бэ гэдэг Дэвид гэсэн чи. Дэвид энд хин нэг юм байна. Манай цэцэрлэгт хин нэг юм байна гэж байна. Юу нэрээ юу гэдгсэн чи.
Тийм ээ. Би энэ би нэг эрэгтэй хүний нурууг харж нэг чинь. За аюу ч хэтлээ шүү. Энэ хавстай байх тэгээд хавс дотор хашааных нь ардлах нь юу талбайд нэг хүн ороод ирсэн. Цаашаа хараад зогсож байна гэж юм. Тэгээд Дэвид наа чинь тэгээ юу хийгээд байгаа гэсэн чинь. Ямар нэг юм хайгаал байх шиг байна гэж юм. Гар нь өвдгөн нөгөө юун дээр өвдгөн дээр нөгөө юуны ойролцоо бөөш гэдэг чинь тийм зүйл том зүйл юу юм дэ. За ямарсан тийм юм хайгаал байгаа юм заяа. Бүр солирчихсан юм шүү биш ээ. Харт амиг татсан юм шүү. Тэгээ өөрийнхөө харт амиг хайгаад явж байгаа юм биш үү гэдэг чинь. Гэсэн чинь Дэвид би чинхнээсээ яриад на би яа юу хийх хэстэй юм бэ гэдэг чинь. Юу чи хэрэггүй тэр угаасаа өөрөө явчих байх гэдэг чинь. Оо бурхан минь тэр өөрийнхөө нүцгэн гараараа ухаад байна гинэ. Газар ухаад байна гинэ. Манай цэцэрлэгийг бүр замраагүй болголоо гэдэг чинь. Яна тэр эргээд харчна. Эргээд харчлаа гэдэг чинь. Хинтэй адилхан харагдаж байна гэдгсэн чинь. За, Дэвид энэ инээтэй биш вэ шүү? Яасан бэ? гэдэг чинь. Чи яаж ингэж чадчихна? Чи юуны талаар яриад байгаа юм бэ? Энэ чийл биш үү гэдэг чинь. Аа? Энэ чийл биш үү? Чи миний цэцэрлэгт. Чи яаж уцсандаа гар хүрхгүйгээр надтай бичиж чадчихна гэдэг чинь. Дээшээ хар чи намайг харахгүй юм. Чи намайг харахгүй, чи намайг цонхоор харахгүй байна уу гэдэг чинь. Аа? За энэ юу яриад байгаа юм бэ? Чи бас намайг одоо айлгаж хэлж шүү. Би чиний цэцэрлэгт байхгүй байна. Энэ би биш гэдэг чинь Дэвид нь. Тэгсэн чинь энэ тоглохоо болоор чи би чиний царайх чинь хүртэл харж байна. Чи яг нөгөө хөл бүмийнхаа гачин юугаа өмсөөд хуцаа өмсөөд тэгээд өөрөөр барахтай тэр хөл бүмийнхээ гачин хуцаа өмссөн байна гэдэг чинь. Түгт биш байна гэдэг ээ. Энэ өөр надтай адилхан хин нэг юм байна. Яг би гэртэй байна энэ. Яг би үнэнгээ хэлэхэд би яг гэртэй байна. Би ингэж тоглохооргүй байсан. Би яа би юу бодож ингэж тоглох юм бэ гэдэг чинь тэгээд гэсэн чинь. Энд үлчний найз нар жийл нэг байна да. Гачин пранк гэдэр хийгээд байгаа юм шүү. Гэтэ яаж чиний хувцс чинь өмсөж юм бол гэдэг чинь. Оо ийм юу зөндөөл байдаг штэ. Манай найз нар надтай адилхан харагддаг хүн байхгүй те. Чи зүгээр тэгж бодоод ах шиг байна гэдэг чинь. Тэгсэн чинь өтер дахиад ухаад эхэллээ гэж. Газар ухаалаа байгаа юм шиг байна. Гараараа нуцхан гараараа яваач ээ гэж амуу явчлаа гэж аам болов. За тэгсэн чинь тэгээд гэрт чинь ямар нэг юм буу байгаа юу гэдгийгсэн чинь. За битгий сонио юм яриад байгаа. Би хинэгч буудахгүй шүү гэдэг чинь буудахар хүн биш шүү гэдэг чинь. Чи ашиглах шаардлага байхгүй. Зүгээр л чи харуулхад болно гэдэг чинь. Чэний энэ юу чин хөл бүмийн хувц чин артал дээр чиний нэртэй байдаг үл үү гэдэг чинь. Тэгээ багийнхан бүгдээр өөр өөртөө нэртэй гэдгсэн чинь. Аа? Би чиний нэрийг чинь харж юм чинь. Эсвэл Дэвид өөрөө байна. Эсвэл Дэвидийн уцаар нэг өөр хүн бичиж байна. Эсвэл Дэвидийн найз нарын нэг нь подуулкийн аваад явчихна гэсэн үг. Шүний 2 цаг болж байна. Энэ цаг байсан байна. Юу гэдгсэн чинь. Энд юу болоод байгаа юм бэ Дэвид гэдэг энэ ууралж байна. Эний энэ юу миний хувцс миний юунд байна гэдэг чинь. Миний шуурхланд миний хувцсны шүүгэнд байна гэж байна. Яа тэр намайг харчлаа гэдэг чинь. За айгуут хэллээ шүү. Надруу хараад яагаад надруу ингэж инээгээд байгаа юм бол гэдэг чинь. Нааши хойрч чинь. Оо. Цагдаа дууд гэдэг Дэвид гэсэн чинь. Эний уцаа. Би цагдаа дуучлаа. Тэгээ тэд нар байгаад чи очих бах. Тэд нар замдаа явж ин гэж хэлсэн. Ерөнхийдөө нэг
хагас цагт болох байх гэдэг чинь. Энэ нь чи тэнд байна уу гэд алуу болчихлоо шүү дээ. Энэ нь. А энэ бичиж чинь. За байшин дотор ороод ирлээ гинэ. Би ярьж чадахгүй байна гэж байна. Би чимээгүй байх хэрэгтэй байна. Гэрэл унтраалттай. Би хутгаа аваад юунд орчлоо гэж байна. Шүүгэндээ ороод сууж гинэ гэж байна. Бичгэд аюу хэцүү байна. Чичрээд бичгэд аюу хэцүү болчихлоо гэж байна. Тэгээ нөгөө нөхөр нь байшин дотор ороод ирчихлээ шүү дээ. Одоо яана. Тэгвэл чи Дэвид наана байж байгаараа цагдаа нараа 20 минутын дараа очино. Чи яг хаана байгааг нь мэдчихнэ үү гэдэг чинь. Ин хүн биш байхаа гэж байгаа юм уу? It not here гэдэг. Над руу харахад нь харсан тэр байгаа байдал нэг ямар ч хүн ингэж харагдахааргүй юм шиг байсан даа гэдэг чинь. Хүн биш л гээд сонирл харагдсан юм шиг байна. Тэгсэн чинь Дэвид чамаг хаанаа гэж мэдчихэж байгаа болоо гэдэг чинь. Тэгсэн чинь үгүй би шууд хутга аваад гуугаад тэгээд юуруугаа орцсон. Шүүгэрүүгээ орцсон. Тэгээд би юм ивдэж орж ирэхийг би сонссон гэдэг чинь. Тэгсэн чинь Дэвид за түүл зүгээр хаа солиорсон хар таймх татсан хүн чамаг шүүгэнээс олох тийм тархины потенциал байхгүй. Тэгээд цагдаа нар удахгүй очно гэдэг чинь. Оо бурхан минь энэ намайг дуудаад байна гэдэг чинь. Энэ чамтай адилхан дуурад байна даа гэдэг чинь. Ямар сони. Эсвэл Дэвидийн утас өөр хүнд байгаа байж болох юм. Энэ яст ивүүтэй явжлаа шүү. Түүх яаж дуусах нь аюу сонирхолтой байна. Хоол нь аюу тийм бүдүүн хоолойтой байна гэдэг чинь. Байшин тэр чигт нь сонсогдож байна. Тэр чигтээ сонсогдож байна гэж байна. Тэр юу хийлж байна гэдэг асуусан чинь. Гараад ирэний гэдэг чинь. Гараад ирэний би зүгээр чам руу хармаад би зүгээр чам руу хармаар гэдсэн юм байна. Тэгээ дахин дахин давтаад байна гинэ. Гараа дээр харам чамаа хармаараа гэл. Би эсвэл галзуурсан болов уу Дэвид? Энэ яг одоо энэ мэдрэгдэж байгаа шиг юм болов уу? Гэт тэгж юм. Тэгж байгаа шиг юм тийм үү? Би алдаа гараг бол. Тэсч Дэвид зөвхөн одоо дүнгийн 10 минут үлдсэн заяа. Зүгээр л цуг натай хамт бай. Чи бол хүчтэй. Чи энийг туулж гарч чаднаа. Гэт гисэн чинь. Дээшээ алхаад ойрт чинь гэж юм. Маш удаанаар шатар дээш гарч ийн. Айгүй тийм сонин жигд биш алхаагаар дээш гарч ийн гэж байна. Тэгэд энэ яагаад яг чамтай адилхан харагдаад байгаа юм бэ Дэвид? Яагаад чи гэж гэдэг чинь. Би мэдгүй байна. Зүгээр л надад итгэ гүйж ийн гэдэг чинь. Яа бас юу юм? Та нар хэрвээ энийг орондос бол яах вэ? Яг адилхан би байсан бол нэг асуулт асуух байха. Зөвхөн Дэвид бит хоёрын мэддэг нэг асуулт асуух байх. Тэснэр яг энэ бичиж байгаа хүн ихлээ Дэвид мөн үү гэдгийг мэдгүй. Та нар хэрэв яах вэ? Чи зүгээр нэг бориулж чадахгүй юм уу гэдэг чинь. Зүгээр бориулчих л та гуйж ин. Хэрвээ би тэг чадхаар байсан бол би тэгнэ чамд амлая гэдэг Дэвид гэсэн чинь. Энэ юуны коридорын юунд байх шиг өрөөний бууланд байна юм уу? Өрөөний гэж байгаа юм болов уу? Коридорын гэж байгаа юм болов уу? Дэвид би эцэг их ха явахт нь би юу ч хэлээгүй гэдэг чинь. Би хөвжөн сонсч ирсэн. Энэ бол хамгийн сүүлийн удаа би тэднийг харсан мөч. Дэвид Эни гэдгсэн чинь. Энэ ямар ч сан чамтай л холбоотой нэг юм байна да Дэвид. Чи л энийг зогсоож чадах хөстэй гэж байна. Чи нэг бодтоо гэдэг чинь. Би яг юу хийхээ мэдгүй байна гэдэг чинь. Эний гуйж штэ. Дэвид нэсэл тийм зайтай байгаа юм болов шууд хүрээр чадахгүй байх та. За магадгүй би чиний талаар аюу их боддог учраас тэтгэж магадгүй байх гэдэг чинь. Би чиний талаар байнга боддог гэдэг чинь. Дэвид нь сайн юм шүү. Түл бол гэдэг чинь. Би яаж гэдэг мэдгүй байна. Энэ ямар нэг юмар хан майжаад хан зураад ойрт чинь Дэвид гуйж ийн. За би хичээж байна, би хичээж ийн гэдэг чинь. Бодохгүй байлаа гэж чинь нөлөөлөхгүй л баг та. Одоо удаашрч юм, дахиад сайн бод гэдэг чинь. Ямар ч сони юу болоод байна.
ямар ч чи юу хийж байгаа чинь хамаагүй энэ ямар ч ажилч шүү гэдэг чинь болчлоо гэдэг чи би юу сонсохгүй байна гэдэг чинь үнээр юу дүүд битгий гадагшаа гараараа цагдаа эртэл наана байж гараа гэдэг чинь Дэвид юу н цагдаа ирж байгаа гэж үнэн үү хэрвээ энэ бичиж байгаа хүн Дэвид биш бол яах вэ тэрний талаар ээний одоо хүртэл бодож үзээгүй юм шиг байна да тий Тэгэд энэ явчих юм бол бид юуж хэлэх юм бэ? Цагаан нарт би юу хэлэх ёстой юм бэ гинэ? Бүгдийг нь хэлээ нэ. Бүгдийг нь хэл гэдэг чинь. Гэтэ би чамайг миний талаар ингэж боддог гэж бодоогүй гэж. Аа, тийм Дэвид чамд сайн байсан юм байна. Одоо чи мэдлээ. Гэтэ би энэ зүйл болсонд би амар баяртай байна гэдэг чинь тий. Чи өглөө ирж чадах уу Дэвид? Би чамтай уулзмаар гэдэг чинь тийм чи. Оо тийм нэг би тэгвэл өглөө ямар ч яваад очий гэдэг чинь. Оо за ашгүй хүлээж чадахгүй нэ гэдэг чинь Дэвид бичиж чинь. Эйни. За энэ өстө ийгүү бичэлт ашгүй шүү. Гэтэ би энийг чи гэдэг яаж мэдэх үү гэдэг чинь. Нэр тийш Хэрвээ алуурчин Эйнийг алаад уцаар нь бичивэл яах вэ? Яг одоо. Фух. Биний ус босчлоо. Хайрц гарцаачлаа. Тэ? Дэвид яг зүг сэтгэж байгаа байхгүй юу? Хэрэв үнэхээр энэ Эйний биш бол яах вэ? Хитсэн. Аль хэдийн Эйний өгцм бол яах вэ? Тэгэд худлаа дуудаж байгаа бол яах вэ? Яг зүг асуулт асууж байгаа байхгүй юу? Тэгвэл чи Эйний гараа авчихсан. Эйний офлайн. Тэгэхээр Эйний өгсөн гэсэн үг үү? Эйний тэгээд энэ хизэнээс хойш аа шүүгээс гарч ирэх шүүгээ ойрцно гэдгийгсэн. Аа. Шүүгээ рүү ойрчно гэхээс хойш Барин Эйний биш байсан юм ба шьд. Тэгж л ойлголоо. Фух. Бас сонирхолтой л юм. Сонирхолтой л юм. Сонирхолтой ивгүй би юм тааварлшгүй түүхэд айгүй дуртай. Яг хин гэдэг нь ерөөсөө мэддэхгүй те. Энэ түүх надад таалагч чинь. Үржил гэж байд юм болов. Ингээд дуусчих шиг байна. Ямар ч байсан. Тэгээд тэгээд таалагдлаа. Дажгүй санагдлаа. Тэгээд та нарт бас дажгүй санагдсан бол лайк дараарай. Тэгээд энэ шиг дахиад олон түүхүүдийг олон лайк авч чадах юм бол би энэ шиг олон түүхүүдийг оруулах болно. Магадгүй энээс аимшигтай, энээс сонирхолтой, энээс эвгүй түүхүүдийг та нарт хүргэж магадгүй дуусна үсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд дараа юм шиг уулзлаа. Түр баяртай.